Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний кино бол 2015 онд анх гарч ирсэн The Good Dinosaur хэмээх American Animated Adventure film байна. Энэхүү хүүхэлдэйн кино маань 200 сая ам доллараар бүтэж 332 сая Америк долларын ашиг олсон байдаг. Гэр бүлэрийн үзэхэд үнэхээр тохиромжтой, инэдмийн адал явдалд гонигтай, сургамжтай бас тэгээд маш сонирхолтой хүүхэлдэйн кино байгаа. За ингээ бүгдээрээ кинонд орцгоё. Одоогоос 65 сая жилийн өмнө мөнх цаст 3 ихэр уулын бэлд урт хүзүүд динозавр Генри Ида 2 аж төрөн амьдардаг. Өвсөн тижэлтэй 2 апатасаур маань өөрсдийн гэсэн жижигхэн фермтэй бүгд хавар болоход манай баатрууд тарайлангийн ажилдаа ханцуу шамлан орно. Генри хамраараа газар хаглаж урагшаа алхаж эхлэхэд түүний эхнэр өөрсдийн бэлдсэн тусгай төхөөрөмчний тусламжтайгаар эрдэн шишийн үрийг тарайлангийн талбайгаар цацан алхадаг. Үүний дараа Генри ойрхон байрлах голоос амандаа ус нөөцлөж байгаад шинэхэн суулгацсан дээрээн усалгаагаан хийдэг. Энэ үеэр Ида гэр дотроос нөхрөө дуудна. Тэдний дарж байсан 3 өндөгний нэг нь хөдлөөд ихсэн бөгөөд Генри хаалгаар орж ирвүүгүй юу? Зулцэг хайлсан хаглаад гараад ирдэг. Тэд сониучхан хөөрхөн охиндоо Либигээс нэрвэгдэв. Дараачийн өндөгнөөс сахилахгүй хүү гарч ирнэ. Тэд түүнийг Бак гэж нэрлэдэг. Бакийн хамгийн түрүүнд харсан зүйл нь модон саваа байх бөгөөд тэр түүгээр нүдэндээ харагдсан болгоноо балбаж эхэлдэг. Тэрний хамгийн ихний байгаар Генригийн хөл сонгогдно. Хамгийн том 3-р хөндөгний ээлж ирэхэд аав ээж хоёр нь толгоохон бүх хийлхэн жинхэнэ giant апатасаур гарч ирхэндэ гэж хүлэн зогсон. Бак нөгөө саваагаараа юм болгоныг нүдэж явсаар байгаа дүүгийнхээ өндгөн дээр ирээд хид сайн дэлсэд авдаг. Гэтэл том бийтэй хүчтэй динозаврын оронд бяцхан аймхан амтан тэднийг ухтаж ав. Түүнд аав ээж хоёр нь Арло гэж нэрвэгдэв. Жижигхэн динозавр айсан харцаар гадных ертөнцийг ажиглан өндөгнөөсө гарахгүй байхаар шийдэн. Аав нь түүний гараад ирээ гэж дуудснаар хөөрхий хүү нарийнхан хөлөөрөө дэндүн алхаж эхэлдэг. Тэр ах эгч хоёрын гүдлийг арай ятан гүйцэн. Энэ бүхний дараа Гендри тарайн талбайгаан мөн 3 өндөр уулыг хүүхдтэй танилцуулдаг. Энэ явдлаас хойш нэлээд хэдэн жил өнгөрсөн байна. Бак ихэнхдээ хүчний ажил хийдэг. Либи харин тарайн талбай услах үүрэгтэй. Либи мөрөөрөө ажиллаж хийж байгаа Бак руу ус цацаж үдснөө эрдэн шишийн талбайд ороод нугчихдаг. Хаанаас олохоо мэдэхгүй ч их чигээ норгожил байвал хариугаа авч байгаа хэрэг учраас Бак аманда ус дүүргэж байгаа талбайг тэржигтэн норгож харах. Үрд үнд нь Либи өөрийнхөө ажлыг Бакаар хийлгэж Бак харин дэми зөкслөө гэж ээжтэй загнуулдаг. Энэ хоёрын ажил нэг иймэрхүү. За Арлогийн хийдэг зүйл гэвэл гэрийн тижээвэр амьтдыг хооллох. Тэр хүзүүндээ ховн зүгээд амьтдын хор ороо орно. Нилээд төгшөнгүй хөлн жижирч гсэн алхаж байгаад Арло дэрсний цаанаас гарсан чимээс үхтлээн гэж арга шумдаг. Мангас гарч ирлээ гэж цаашаа зүгтэх гэж байтал дэрсний цаанаас дэгдээхээ гараад ирдэг. Хөлн орооцолчсон байгаа дэгдээхийг суллаж ёох гэж тайвшираад зогсчихсэн чинь өнөөхийнх нь ээж нь зулцгаа харамлаад манай хүний урд гараад ирнэ. Аава ээжээ гэж орилсоор манай динозавр дахианы байрнаас хар хур дараан гарангүй. Түүний голын усан дунах аюулаас аавд сүүлэрэн авардаг. Генри өөрсдийн тижэлээ үл утал хадгалах, чулуун агуулах угсарсан байна. Тэдний эрдэн шиш ингэснээр ямар ч амтны гар хүрч чадхааргүй найдвартай газар хадгалагдана гэсэн. Ида нөхөртэй хандаж ийм чухал үйл явдлыг бүгдээрээ тэмдэглэх хэрэгтэй. Чи ханаан дээр нь мөрөө үлдээ гэж хэлнэ. Генри хариуд нь чи ихлэд үнийх. Хамгийн их зүйлийг чи минь бүтээсэн шүү дээ гэж хариулдаг. Ингээд тэд нэг нэгээрээ өөрсдийн алганы хээг чулуун дээр үлдэн. Аав ээж хоёрынхоо хийж байгаа зүйлсийг харсан хүүхдүүд одоо би гэж араараасаа шуугилдцгаад. Генри хүүхдүүдэд тайвшруулж энэ үйл явдал бидний хувьд үнцэнтэй байхын тулд хэдүүлээ ингэж тохирё. Та нар ч гэсэн аав ээжгээ гэр бүлийнхээ төлөө эсвэл өөрсдийнхөө хувьд чухал зүйлийг хийж бүтээ. Хэрвээ ингэж чадвал энд алганы хээгээ үлдээцгээе гэж хэлнэ. Өвөл зун хавар намар хэлжилсээр байна. Бак том болж хүч орон шин тарайн талбай гаргаж түүний дээдэх модыг ганцаараа бүгдийг нь цэвэрлэж чаддаг. Либи харин Бакийн цэвэрлсэн талбайн газрыг аав шигэн хамраараа хаглаж дуусна. Үүнийхээ төлөө манай хоёр чулуун дээр мөрөн үлдэх эрхтэй болдог. Энэ үеэр Арло дахиануудтай хөөх цөөрөл байна. Мөн ах эгч нарынхаа амжилтыг атаархсан харцаар хажуу талаас нь харан зогсдог. Өөрийгөө харуулж алганы хээгэн үлдэхээр бат шийдсэн манай залуу дахианы байрлуун нилээд шийдэмгий алхан ордог. Тэгээд шууд бүгдийг нь жигсаах гэж байтал үхтлээ дахиад доншуулчихлаа гэсэн хэвтэж байгаа Бактай таарна. Арлоч түүний энэ тохиолдолд амархан хууртаж ахынхаа чихмэл тоглоомноос сүмсэн зайлтлаа айчих. Бак түүгэн хулчгар амтан гэж нэрлээд
бусдад дандаа л цаад болж байдаг гэж дээрлэгдэв. Тэдний энэ үйл явдлыг аав ээж хоёр нь олоосаар тэгээд хүүгээ тайвшруулах гэж оролдох боловч Арло Демил ахтай шаарлах нь бас мөрөө үлдэж чадахгүй байгаадаа гомрохож та нарын наад алганы хээгээ үлдээдэг уламжлал чинь үнэхээр тэнэг зүйл гэж хэлээд яваадаг. Энэ өдрийн ари Генри сэтгэл готролд орсон хүүгээ шүн босгож цэрийгээ дагаад яваа гэж хэлнэ. Арло харанхуугаас үнэхээр их айдаг учраас аавдаа сэмхэн наал. Өөнийг ажигласан Генри минийх үү. Хэрвээ чи айцаа даван туулж чадвал харанхуйд юу нуугдж байгааг олж харж чадна шүү гэж зөвлөв. Тэгээд сүүлэрийн өвсөн дээгүүр савлаж тэр хавиар гүйж хэлэхэд нуугдж байсан цохнууд хэдэн зуугаараа агаарт гэрэлтээд явчихсан. Аарлооч аавыгаа дүүрэн айдсаа мартаж түүний урд гаран дуртай дүрсэн яг л өдөр тоглож байгаа юм шиг зурд. Өөний дараа Генри хүүдэ хандаж минийх үү. Чамд мөрөө үлдэх боломжтой нэг ажил бидэнд гараад ирсэн гэж хэл. Хаатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Маргааш өдөр болоход аав хүү хоёр агуулгынхаа хажууд ирсэн байна. Тэдний нөөцлсөн эрдэнэ шишийг хэн нэгэн хулгайгаар нэвтэрч цөлмөд байгаа талаар ярь. Өвөл болоход идэх хоолт байхын тулд тэр хулгайчийг барьж устгах ажлыг Арлод аавд алгадаг. Ингээд тэд хамтдаа чулуу олсоор өрх бэлдэж жаахан эрдэнэ шиш голдонд байршуулна. Тэгэд Генри мун барьснаа хэрхэн хавханд оруулсан амтнаа дуусгах талаар бяцхан хичээл орд. Энэ нь Арлог үнэхээр их айлгадаг ч гэсэн үүний хийж ажил манай хүү гэр бүлийнхээ хажууд мөрөө үлдэж чадах болохоор өөрийгөө зоригжуулж ямарч байсан үүний хийнэ гэж өөртөө хэлнэ. Тэр өдөр болгон маш хичээл зүтгэлтэйгээр харуулд гарна. Тэгтэл нэг өдөр хавх дуугарх чимээг аимхай хүү олсонсдог. Амандаа мун зуучсан Арло нөгөө өрх рүүгээ төхөж ямар амтэн орч вэ гэж хартал хүний зулцах бяцхан жаал байна. Тэр яг л зэрлэг амтэн шиг ойрлож манай динозаврууд дайрах боловч Генригийн хийсэн торноос мултарч чаддаг. Удалгүй хүү торонд орооцолтон өөрийгөө боомлож ухаан алд. Арло аавынхаа зааж өгснөй дагуу хүүг цохиж хорох гэдэг боловч байглаасаа л өрөвч зөөлхөн амтэн учраас иш чаавастай гэж бодоод хүүг суллаж ходоо зүгтаа гэж хэлдэг. Бяцхан хүү зүгтхэн хооронд Арло руу ойртон түүнийг ойр ойрхон үнэрлсээр байна. Динозавр түүнээс хөвтлөө хааж арагшаа харалгүй ухраж байгаа чулуун тэрэд ойрлоод унцдаг. Хүүг ойрлж байгааг сонсон Генри хэргэн газарт ирэхэд жижигхэн хүн цаашаа зүгтэн алга бол. Амархан даалгавар гүйцэтгэж чадаагүй Арло Генри шүмжилж эхэлдэг. Тэгэд алдаагаа засахын тулд сайнны амтнаа бариад ирээгээд хүний мөрийг даган ойруутэд хамтдаа орцгоо. Манай баатрууд хашаанаасаа гарч голон эрэг даган алхаж байна. Гэрээсээ анхудаагаан ийм хол явж байгаа Арло эргэж харьж чадахгүй байхгүй химээ гайна. Генри харин түүнд хэрвээ төөрвөл голыг дагаад яв. Тэр чамайг үргэлж гэрт чинь хүргэж өгнө гэж тайвшруулт. Гэнэт тэнгэр муухаар чирүүн бороо орж ихрэлхэд хүний өмөр айчмар алга болж эхэлнэ. Аян хүчтэй захилж тэнгэр дуугархад Генри хурдан хурдан алхалж гар. Арло түүний гүдлийг гүзгөө байгаа бөгөөд айд сандарч явахтаа замын чулуунд дахиад л бүдрээд унчих. Хүүгэн цааш явж чадахгүй юм байна гэдгийг ойлгосон аав нь темпээ сулруулж би чам зүгээр л айцаа давн туулгач чинь туслаж хүн хэцүү энэ хорвоод хэрхэн амьд үлдхийг зааж өг гэсэн юм шүү гэж тайлбарлав. Тэгээ бүтлгүй хүүдээ одоо хүртэл найдаж байгаагаан хэлдэг. Үүний дараа манай хоёр гэрийн зүг иргэн. Гэтэл яг энэ үед уулын бэлээс урууцсангус их хэмжээгээр давлгаалж хүчтэй үер буулган манай хоёрыг чиглээд ирж байдаг. Энийг харсан Генри хүүгэн дүрхэн аюулгүй газар руу шидээд өөрө түүний араас дээш авирах гэж оролдогч нойтон чулуунуудад талтраад Арлогийн хажууд очиж чаддаггүй. Төд удалгүй түүнийг голын ширүүн урсгал өөртөө шингэн цааш отно. Ганцаараа үлдсэн хөөрхий хүү Демил баахан ааваа гэж орилон зогсдог. Нөхрөн оршуулсныхаа дараа ийда гэрийнхаа хамгийн хүнд ажлыг ганцаараа хийх гэж оролдоно. Энэ бүхнийг хажуу талаас нь харж байгаа Арло чадах чинээгээрэн ээжтэй тусалдагч аавынхаа хэмжээнд хүрч чаддаггүй. Тэр гониглох тоолондоо аавынхаа үлдээсэн алганы мөрийг харан зогсоно. Нэг өдөр агуулгын хажуутыгэ зогсож байтал өнөөх эрдэнэ шишийн хулгайч дахиад тэднийд ирсэн байдаг. Манай динозавр түүнийг харсан даруудаал уурн маш ихээр хөдлөж аавынхаа хүхэлт түүнийг шууд буруутан хяналтаан алдаж хүний хөөгтийг хөөж гардаг. Ингээд явахтаа тэр нөгөө жаалтагаан цуг голын усанд унчихна. Намайг аураараа гэж орилох боловч түүний хинт сонсдоггүй. Холын урсгал Арлог нүд ирэмхийн зурт гэрээс нь холдуулна. Хад мөргөж биеийн суларч хөвж эхэлдэгч манай хүн ухаан алччихдаг. Арлогийн хамаг бие хатан зохиуснаас болоод хөндөрөөр гэж голын эрэг дээр сэрнэ. Тэр эргэн тойрно. Хараад л шууд гэрээсээ холоо гэгч иржээ гэдгээ ойлгот. Дээш гарч харих замаа харах гэж оролдогч хөл нь гулгаад гарч чаддаг.
Гэтэл хаанаас ч юм бэ чон хөлих шиг болт дээж харвал нөгөө хүү байна. Занал тайсна харсан арлоо хамаг хүчтэй ачлан дээж гар. Харин нөгөө хүү өөрлөв нь орилж байгаа динозаврыг анхааралтай гэлчин харан зогссноо. Яг зөв загтаан тэндээс олддог. Уулын орой дээр гараад манай динозавр нөгөө гурван гүн дээр уулаа олж харддаггүй. Түүнийг гэрт нь хүргэж өгөх ганц зүйл бол гол юм байна гэдгийг манай батар ойлгоно. Ингээд урт үзүүд урсгал сөрөн гол дахан алхдаг. Удалгүй тэр үнэхээр их өсөж байгаагаа мэдж өндөр модон дээр ургасан жимсийг анзаарч түүнийг авах гэж оролд. Ингээдтэй тэр басал чулуун дээрээс унах бөгөөд баг зэргийн энэ бүтэлгүйтэл нь үхлийн аюултай зүйл дүрэгдэв. Аарлоо шүн болтол чулуун хавхнаас гарах гэж оролдогч молтор чаддаггүй. Ингээд тэр ядарсандаа унтаад өгдөг. Өглөөний манай хүн галтуулын чимээнээр сэрэн зочсондоо тийчэлтэл чулуун дарагцсан хөл нь чөлөөтэй хөдлөж байх нь тэр. Өнгөрдөг шүн хин нэгний түүний хөлийг тойруулж газар ухсан мөр ойр хавьд нь байж байдаг. Аарлоо голын эргийг дагаж үргэлжлүүлэн алхаж байгаа ширүүн бороонтой ариул. Тэр өөртөө зориулж бяцхан хорогдох байр барьдаг ч сүүлд нь харахад зүгээр л араан цагчсан байж таардаг. Манай хүний ойр хавьд юуны чимээ чимээ гарахад аарлоогийн зүрх амар нь гарчих төхөн. Өвсөн дундаас ямар нэг амт нь дүүнийг чиглэн ирэх бөгөөд нүдээ бүлтийлгээд байж итэл нөгөө хүү аманд гөрүүл зуучсан гараад ирдэг. Динозавр шууд л уурлаж хөөх гээд бацаа нь харин олсон олзоо түүний урд тавиад итгийг санал болгоод өөр зүйлээр хоолтгийм байна гэдгийг ойлгосох хүү амар том хорхоо барьж ирснээ толгойг нь дасдаж бүр идэхэд бэлэн болгоод түндэв. Ингэсэн ч гэсэн өвсөн тэжээлтэй динозавр татгалцаар байна. Гуравт удаага харин түүний өмнө жимстэй мөчөр хүү авчирч тавьд. Зөрүүд арлоо ихэндээ идэхээс татгалцдаг ч өөлсөндөө юу ч хийж чаддаггүй. Би бөксийг чинь ураадаг юм даа. Гэхдээ чи надад зодуулахаас өмнө дахиад жимс авчирч өгч чадах уу гэж хэлдэг. Хүүч үнийг ойлгож мөчрийг аваад гүйчихдэг. Яг л сарвагчин шиг модон дээгүүр авирч маш хурдтай гүйх хүний явдлыг аарлоо арайл гэж гүйц. Тэд явсаар нарийнхаа авцал дээр ирэх бөгөөд манай хүн ч унцлахгүй нэг юм дагаж явсаар замын тасархай хэсэгт дөхөж ирдэг. Хүү нэг их юм бодлохгүйгээр динзаврын хөлийг хазаж өөртөө зам гарга. Аарлоо гүүр болон унахад хүү юу ч жолоогүй юм шиг түүний дээгүүр алхан цааш явдаг. Яг энэ газарт нөгөө амттай жимс нь ургадаг юмсэнч. Манай хүнч арэ гэж хүүгийн араас гарч ирээд жимсийг шууд л авч идэх гэж оролдоно. Гэтэл хүү яагаад ч юм бэ түүний замынхаа чангаар хорилж эхэлдэг. Аарлоо хүүг тоолгүйгээр жимснээ сазаж орхитол манай хүний хамар дээр тэр дорон аврах том могоо буугаад ир. Динзавр зочсондоо түүнийг доош шидэж чаддагч хөл алдснаасаа болоод араас нь унаад. Моднууд манай хүний уналтыг зөөлдөгч гэсэн нөгөө могоо динзаврын урд дахиад л гараад ир. Түүн рүү аажмаар дөхөж эхлэхэд хүүхэд арлог хамгаалан гарч ирнэ. Маш хурдан түүний дайралтаас бултаж, ард нь гараа түүний биеийг хазж орхидог. Хүчрэхгүй дайсантай тулсан юм байна гэдгээ ойлгосон могоо сүүлэн хавчаа зүгтээ. Энэ явдлын дараа арлог нөгөө хүүд уурлах хэрэггүй юм байна гэдгийг ойлгодог. Ингээд манай хоёр цаашдын аяллаа хамтдаа үргэлжлүүлэхээр болно. Гол даган алхаж байгаад ойрхон усанд орж арлог хүүгээс усанд хэрхэн сэлхийг сурч авдаг. Үүний дараа өссөндөө манай хүн модноос унсан жимсийг итгэхэр шийдэн. Бяцхан жаалч гэсэн түүнийг дуурайж идэж байгаад муудчихсан жимс юм байна гэдгийг ойлгодог. Үүнээс болоод манай хоёр жижигхэн хортлоход ордог. Оройн арай гэж үүнийг гаргацгаад шөнийн талд аарлоо бяцхан найздан ааваасаа сурсан зүйлэн үзүүлдэг. Энэ үйл явдал жаалхүүд маш ихээр таалагдах бөгөөд дэггүй жаал гэрэлт цохнуудаас негийг нь бариад авчих. Аарлоо ээж аавыгаа санаж гунигэлж эхэлдэг. Тэднийг маш ихээр санаж байна гэж хэлээд ойрхон байсан мөчрнүүдийг хуглаж таван хэсэг болгоод эд нарын нэг нь бий гэж тайлбарлал. Дараа нь тэднийг тойрогт оруулан зураад энэ бол миний гэр бүлээ гэж хэлдэг. Хариуд нь хүү гурван хэсэг мод босгоод түүнийг дүүрэж тойруулан зурна. Тэгээ дараа нь гунигтайгаар хоёр том модоо хэвтүүлээд шороогоор булж орхидог. Аарлооч гэсэн аавынхаа фигурийг шороонд булаад том том нулимс унгааж эхлэнэ. Хүү найзыгаа тайвшруулж нөгөө булсан шороон дээрээ гараа гунигтайгаар тавиад чон шиг хөүлэж эхэлдэг. Аарлооч гэсэн түүнтэй хамт хөүлэж сарлуу харан хэвтэнэ. Өглөө болж манай хоёр тэрвэрлцээр сэрдэг. Гол даган алхах тэдний замд хүчтэй шороон шуург гинэд тохиолдож урагшаа алхахад ч бэрх болоод ирнэ. Аарлоод энэ үеэр гинэд аавыгаа үерийн усанд алдсан нь санагдаж үнэхээр их айсан динзавр салхиурдан модны дороороод нугчихна. Шуурга намжихад битсэн хүү манай хүнийг олоод ирдэг. Урт үзүүд гарч ирээд дагаж явж исэн голоо эргээд олж чадахгүй болтлон холдсон байгаагаа ойлгоно. Айж гутарсандаа манай хүн өвдөг дээрээ унаад дээшээ хараад сууж байтал тэнгэрт нисч байгаа сүрэг шувуунуудыг олж харна. Тэр шууд л тэднийг дуудаж гэртээ харих замаа асуух гэж оролдог. Энэ үеэр бяцхан жаал холхон очиж тэднээс нуугдна. Гурван шувуу бууж ирснэ чи гэмтээ юу гэж асуудаг.
Аарлаа үгүй гэж хариулахад тэд яагаад ч юм бэ? Өө яасан харамсалтай юм бэ гэж хэлдэг. Ингээд тэд замдаа гарах гэж байтал манай хүн тэднийг зогсоогоод гурван өндөр уулыг надад заагаад өгөөч хэмээн гуйдаг. Тэдний ахлагч нь энэ газрыг хаана байдгийг мэддэг бөгөөд эхлээд чи бидэнд модон дарагчсан байгаа жижигхэн амтыг гаргаж өгөхөд туслаач гэж хэлв. Жижигхэн амтыг гаргаа суллаж явуулах нь дээ гэсэн чинь шууд тэднийг шууд л идэж орхидаг. Манай динзаур буруу хүмүүсээсээ тусламж гуйснаа ойлгож шууд хоорондоо ичээ булаацалдаж байх хооронд сэмхэн бултах гэж оролдоно. Гэтэл өнөө бид нь урт үзүүтийг бүслэж авснаа, чамаас нэг л сонин үнэр үнэртэд байна даа гэж хоргоод. Аарлууш тэднийг төөрүүлэхийн тулд бүх зүйлийг хийдэг ч гэсэн бяцхан найзынхаа байгаа газар руу санаа зовсон гарцаар хараад байгааг нь махчин шувуу холоод мэдчихнэ. Манай хоёр чуртхан тэндээс зугатааж нуугдах газар хайж эхэлдэг. Ой дундаас тал зогсож байгаа урт үзүүтийг аарлуу олж харна. Тэгээд тэрэн лүү шууд л гүйж очиод туслаарай, туслаарай гэж тусламж гуйдаг. Үнэн хэрэгтээ тэд урт хүзүүт биш бас л махчин тернозаврууд байх бөгөөд хоёр талаасаа махчтад бүслүүлсэн аарлуу бяцхан найзыгаа тэврээд газар тунаад. Эхлээд нөгөө хоёр динзаврууд өөрсдийн олсон амттай хоолноосоо махчин шуудыг хөөж явуулдаг. Тэгээд манай хоёр жаалыг яг идэхэндээ гээ ботцсон байжсэн чинь алив босоод ирэх өмнгээд гараа сунгадаг. Үүний дараа тэд өөрсдөгөө танилцуулна. Эгч Рамси, Дүү Нэш, тэгээд тэдний аав Бүш. Энэ тринозаврууд жижигхэн амтыг дээрлэхэж байгаа зүйлийн хажуугаар зүгээр явдаг хүмүүс бид биш ээ гэж хэлдэг. Аарлуу тэднээс нөгөө л үлэг болсон гурван өндөр бол асуухад тэд мэдэхгүй гэж хариулах бөгөөд хулгай далцсан үхэр сүргийнхэн араас энэ хэд явж байгаа юмсан ч. Урт хүзүүд сайн хамгаалагчтай таарсандаа баярлаж тэднээс салахгүй тулд би та нарт туслая. Манай энэ найз үнэхээр сайн үнэрлэх чадвартай. Тэр хайгаад байгаа зүйлийг чинь амархан орж өгч чадна гэж хэлнэ. Бууш үүнийг зөвшөөрч бяцхан хүүд үхрийн арсыг үнэрлүүлдэг. Хүүч ажилдаан орж нөгөө дөрвийг дагуулан явсаар үхэр сүргийн мөрийг гаргана. Ингээд цааш жаахан явбол хээр тал тайван гих чинь бэлчиж байгаа өөрсдийн сүргийг олж хардаг. Хашир туршлагтай бууш аарлууд тандаж чи өгөөч бол гараад чанга гих чинь нэг сайн орилоодохтой гэж хэл. Манай хүн дотроо дурггүй байсан ч гарахаа суур сонголтгүй учраас жижигхэн хаатан дээр гараад архирах гэж оролдог. Түүний гаргаж байгаа чимээ яг л үхэж байгаа юм шиг сонсогдох учраас бяцхан найз нь түүнд туслаж доривтойхон чимээ гаргав. Үүний дараа өвсөн тунд нуугдчихсэн 3 автар гачрээд ямар шалтгаанаар энд явж байгааг нь асуугаад манай хоёрыг барьж идэх гэж оролдог. Энэ үеэр нөгөө манай хоёрын найзууд гарч ирэн тэднийг аварч нөгөө хиттэй зодтолдож эхлэв. Үхэр сүрэгч гисэн тэднээс айсандаа тал тундуур гүйлдэж гардаг. Аарлуу бяцхан хүү хоёр тэдний хөлд дайрагдах аюулаас нуугдж чадна. Үүний ард түр нөгөө эдэр аптрууд чинь манай 3 том биетэй тринозаврууттай хүч тэнцүү үзэлцэж байна. Буушиг бүсэлцгсэн 2 динзаавар дээр нь гараа зодтож байтал аарлуу өөрийгөө зоригжуулж тэдний нэгийг мөргөж нөгөө хийх нь сүүлэрэн зөхиж унгааснаар өөрийгөө зарим нэг талаараа ялч чаддаг. Ингээд манай хэд дайснуудаа хөөж явуулж чадна. Орон динзаврууд хоорондоо улам тотонсож гэр бүл найз нөхөд хийсэн тулаан зэргийнхээ талаар ярилцсан суулцгаач. Энэ үеэр тэдний толгой дээрээс өвлийн анхны цас хайлаж эхэлдэг. Динзаврууд манай хоёр залуу тандаж бид нар та нарыг ямар ч байсан гол руу төхүүлж өгнө гэж амлав. Ингээд өглөө болоход 5 динзаврууд хүр сүргэн тууж явна. Манай урт үзүүд өөртөө итгэлтэйгээр сүргээс гарах гэж байгаа хүрнүүдийг буцаан оруулж байна. Ингээд явсаар төд удалгүй манай хоёр өнөөх яриад байдаг өндөр 3 уулаа олж хардаг. Тэгээ нөгөө хэдтэй салах ёсхийн бяцхан найзыгаа үрсээр гэрийн зүг жаргалтай гихчэн дахиж гарна. Эцгүй талаар хамттан үлчсэн инээлтчсэн гүйж байтал хаанаас ч юм бэ тэдний нүүлтэлд хариу үйлэлт сонсогдно. Ингээд нөгөө толгодын орой руу харуул манай бяцхан найзыг тэндээс ижил төрөлтнүүд нь дуудчихсан зогсож байдаг. Хүү түнтэй уулзахаар өөдөөс нь алхаж эхлэхэд аарлоо найзыгаа алтхаас үнэхээр их хайж буцаагаад нуруун дээрээ тавиад цааш явна. Төд удалгүй тэдний явж байсан замд шуурэг гарч ирдэг. Аарлууч ахаад л үнэхээр их хайж тэнгэр лүү хаарч эхлэхэд нөгөө махчин шууд манай хоёрыг олоод ирчихсэн байна. Тэдний далавч яг л усан дотор явж байгаа тогшин аккулыг санагдуул. Шууд манай хоёрын тал талаас дайрч ахлагч нь урт үзүүтийн нуруун дээрээс бяцхан жаалыг шүүрч авна. Аарлуу түүнийг байдаг чадлаараа авч үлдэх гэж оролдож байгаад хатан хавцал дээрээс доош унаж гарах боломжгүйгээр модонд орооцолчихдаг. Хэсэг хугацааны дараа аарлуу сэрэхэд түүний урд аав нь зогсож байдаг. Тэр түүний орооцолтой гаргаж тэврээд чимээгүйхэн гэрийн зүг дагуулан явна. Генри харсандоо аарлаа үнэхээр их баярлаж байгаа ч жижигхэн найзыгаа аврах хэрэгтэй гэдгээр түүнд хэлэн зогсоно. Түүзүүд аавыгаа ямар ч мөр гаргалгүйгээр алхаж байгааг хараад энэ бол зүгээр л түүний төсөөлөл юм байна гэдгийг ойлгодог.
Гэсэн хэдий ч аавтай хандаж, жижигхэн найзыгаа ярьсаар байх бөгөөд аав нь түнд хандаж би чамайг айцсан даван туулж чадна гэж үргэлж итгэдэг байсан гэд хэлээд явуулдаг. Ингээд манай баатар жинкнээс сэрнэ. Орооцол доноос гараад найзыгаа дуудаж шууд ин явсан зүгт гүйдэг. Бяцхан жаалын дууг азар олж сонсоод нөгөө зүгт гүйвэл хөөхий хүү модон дунд орчихсон баахан махчаттай ганцаараа тэмцэлдэж байна. Аарлуу ямар ч байх айцгүйгээр нөгөө шувууд руу дайран ирдэг. Птирозаврууд манай хүнийг дээш өргөж эхэлдэг сүүлэн ашиглан тэдний дээрээс мод унгаснаар хоёрыг нь цааш харуулна. Үлдсэн нэг нь хүний зулцгийг яг идэх гэж байтал аарло тринозавр шиг дуу гаргаж өнөөхийг саатуулж чаддаг. Энэ хооронд хүү нөгөө шувууны даалавчийг гимтэйгээд амжин. Энэ бүхний дараа арай гэж зүгтэж байгаа залтай нов шиг аарло яг толгойд нь модон саваагаар оноч унгаадаг. Ингээд байж исэн чинь нөгөө гол дахиад л үерлэж эхэлнэ. Бяцхан хүү голын дунд гацчихсан. Яахаа мэдэхгүй зогсож байтал аарло найз руугаа үсэрснээр хоёул хамтдаа үерийн усанд урсдаг. За ингээд явж байгаад эрг рүү харандаа гэж бодсон. Явж байтал тэдний урд өндөр хүрхрээ гарч ирхэн тэр. Урд хүзүү тухаангүй хөвтөж байгаа найз руугаа төхөж очоод хүрхрээнээс унахынхаа өмнө найзыгаа тэвэрж амжтдаг. Ингээд тэд бас л хамтдаа доош унав. Аарло найзыгаа авч явсараан байгаад эрг дээр эсэмбэнт гаргаж чаддаг. Дараагийн өдөр манай хоёр аяллаан үргэлжлүүлсээр хүсэн хүлээсэн гэрийн бараагаан олж хартдаг. Гэтэл тэдний ард дахиад л өнөөх уйлах чимээ сонсогдтук. Толгодын өрөө дээр өнөөх гэр бүл зогсож байх өгөөд манай хоёр ч гэсэн тэдэнтэй уулзгаар шийдэн. Жаал хүү төрөл нэгтнүүд дээрэн очиж тэднийг үнэрлэн тэмрүүлдэг. Хүүд энэ нь үнэхээр их таалагдж байсан ч эргэж ирээд аарлогийн нуруун дээр суучихна. Энэ удаад манай динзаур найзыгаа нуруун дээрээсээ буулгаад хүмүүсийн дэргэд аваачдаг. Хүү юу болоод байгааг ойлгохгүй найз руугаа харахад аарлоо тэднийг тойруулан өнөөх тойргоон зурна. Ингээд найзууд чанга гихчин тэмрэлдцгээгээд хүү шинэ гэр бүлтэйгээ цааш явдаг. Урт хүзүүд үлдсэн замаа ганцаараа туулж гертэй ирнэ. Ээж нь түүнийг хараад нүдэндээ читгдэггүй. Ах ихс нар нь удалгүй түүн дээр ирж ингэж нэг юмтэд гэр бүлээрэн цугларддаг. Аарлогийн туулсан зам үдсэн бүхнийг сонсоод тэр өөрийнхөө айцаа даван туулж чадсан болохоор гэр бүлийнхний түүнийг чулуун дээр аавынхаа хажууд мөрөө үлдээ гэж хэлдэг. Жак энэ түрээд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа, subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.